нөгөө хуулийн төсөл хэлтгэхийг бол дэмжиж байгаа маш чухал зүйл орж ирж байна. Миний хэлэх үг бол сая гүшүүд бас хэлж байна. Энэ нэгэнт бид нар цахим улс болно. Эстоны улсын засгийн газартаа гэрээ байгуулад авилгаас ангид байх, төрийн албыг хариуцлагажуулах, төрийн үйлчлэгийг захимжуулах гэсэн одоо ийм том зорилготой явж байгаа. Тэгэхээр бодлого эрдэнэ дарга болон энэ IT-ийн чиглэлээр ажиллаж байгаа төрийн байгууллага одоо бас хэлэх зүйл байна. Өнөөдрийн хүртэл өөрсдөө аваад явж байгаа мэдээллийн технологийн аж ахуйн нэгжүүдтэйгээ одоо хамтарч ажиллаж, аль болохоор тэднэрийнхээ ажлыг гудаалгүйгээр хамтран ажиллах одоо ийм одоо боломж нөхцөлийг гаргаарай. Яагаад гэвэл өнөөдөр бас олон олон мэдээллийн технологийн компаниуд маш одоо олон жилийн хүч хөдөлмөр, олон залуучуудын хүч хөдөлмөрөөр энэ ажлаа хийгээд явж байгаа шүү. Энэ цар тахлын энэ хүнд үед төрдөө төшөг болоод ингээд явж байгаа аж ахуйн нэгжүүд олон байгаа. Бид нар ялангуяа энэ IT-ийн чиглэлээр мэрэгчсэн залуучуудаа хөгжлөлтөө орно, улс орнууд руу маш их алдаж байгаа. Тийм учраас одоо энэ Монголынхоо энэ салбарыг хөгжүүлэхийн тулд төр хувийн хвшил хоёр одоо нэгт хамтран ажиллах, бие биенээгээ дэмжих ийм бодлогыг бас барьж ажиллаарай гэж хүсэж байна. Тэгээ сая гишүүдийн хийж байгаа энэ Ив Монголиа гэдгээр бид нар одоо нэлээд яриад байгаа. А яг энэ амьдралд одоо хэрэгцээтэй. Яг одоо ковидын үед бидний Ив Монголиагийн төслийн одоо энэ үр ашиг нь хаана гарч байгаа? Энэ иргэд бухимдалтай байгаа. Мэдээлэл тодорхойгүй байгаагаасаа болж энэ бухимдалтай байгаа. Энэ одоо асуудлууд дээр маш хурдтай ажиллаж энэ цахимжиж байгаа гэдгээ бас иргэдэд бас нэлээд сайн одоо мэдээлж өгмөр байна. Иргэдийг мэдээлэлээр хангамаар байна гэсэн ийм санал хэлж байна. За тэгээд дараа нь энэ хууль орж ирэхээр тодорхой асуулт асууж бас санал хэлэх болно. Тэгээд хуулийн төслийг бас дэмжиж, амжилт хүсье.